банк нь Монголын хамгийн том банк бус санхүүгийн байгууллагууд болох Говийн эхлэл, Хөгжлийн Алтан сан хоёрын нийлэх үйл ажиллагааны үр дүнд бий болсон юм. Энэхүү нийлэх явц нь 2001 оны сүүлийн үеэрэл хэрэгжиж дуусан байна. Америк нэгдсэн улсад төвтэй хөгжил болон хүмүүнлэгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ашгийн бус байгууллага болох Мерсикор нь 1999 оны 12 дугаар сард Говийн эхлэл банк бус санхүүгийн байгууллага хэлбрээр байгуулагдаж 2000 оны 3 дугаар сард Монгол банкнаас зөвшөөрөл авчээ. Харин хөгжлийн алтан сан нь үйл ажиллагаагаа 1998 онд төсөл хэлбрээр эхлүүлэн 1999 онд дотоодын 6 төрийн бус байгууллага албан ёсоор компани үүсгэн байгуулж тус улсын хамгийн анхны банк бус санхүүгийн байгууллагын зөвшөөрлийг гардан авсан юм. 1998 оны 9-р сарын 28-ны өдөр Дорногов аймгийн Сайн Шан цумд Микростарт төслийн хүрээнд анхны зээлийг 17 хүнд олгов. Монголын банк санхүүгийн байгууллагын түүхэнд анхудаага ингэж бичил санхүүг дэмжиж, ямар нэгэн хүнд сүртэл цаг хугацаа алдах зэрэг асуудлуудыг бүрэн шийдвэрлэн зээл олгож ирсэн нь маш сонин содон үйл явдал байжээ. Гасунк маань анх алтан сан гэж бидрийг одоо юугаач мэдхгүй, зээл олдохгүй, барьцаалах хөрөнгө байхгүй ингээд явж байхад бол хасанкууд бидрийг бол та нар ийм бизнес хий, ингэж наймаагаа, ингэж эдийн засгаан сулаа гэсэн гिचээ сургалт явуулж, санхүүгийн ийм сургалт явуулсны үндсэн дээр бол бидний одоо амжилт ахуйд маш их өргөн хэрэгцээний одоо тусламж үзүүлж байгаа бол бид хүн талархаж явдаг бас хэлэхэд илүүдэхгүй баха. 2001 оны 10-р сарын 1-ний өдөр Хөгжлийн Алтан сан, Говийн эхлэл байгууллагууд нь нийлэх тухай болон банк үүсгэн байгуулах тухай гэрээнүүдэд гарын үсгээ зурсан байна. Энэхүү гэрээнд заасны дагуу Говийн эхлэл компани нь холдинг компани болж нэрээ Хасчи Групп болгон өөрчилсөн байна. Харин Хөгжлийн Алтан сан нь Хас банк нэртэйгээр арилжааны банк болон өөрчлөн зохион байгуулагджээ. Хас банк үйл ажиллагааныхаа эхний 5 жилд бичил болон жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулсан зээлийн үйлчилгээг төлхөө гаргаж, энэ нь ч тухайн цаг үеийн эрэлт хэрэгцээнд бүрэн нийцж байлаа. Энэ үед нийт хэрэглэгчдийн хувьд банк санхүүгийн соёлд дасаагүй, банкны үйлчлүүлэгч болж сураагүй байсан. Мөн бизнесийн хувьд ч тэдний нэрлэлдгээр алтан үе байсан бөгөөд тэр дундаа жижиг бизнес эрхлэгчдэд зээлийн хэрэгцээ маш их байлаа. Харин өнөөдөр бол банкны үйлчилгээ олон төрөл болж хүссэн банкаа сонгон үйлчилгээний сайн муугар нь үнэлэлт өгч үйлчлүүлэх бололцоотой болжээ. 2002 оноос хойш ихэнх банкуд жижиг бизнес эрхлэгчдэд зориулсан зээлийн үйлчилгээг нэвтрүүлж бизнес эрхлэгчдийн хувьд таатай нөхцөлийг бий болгож эхэлсэн. Өрсөлдөөний ялагч нь хэрэглэгч байна гэдэг зарчим жинхэнэ утгаараа хэрэгжин зээлийн өвч буурч банкуудын үйлчилгээний чанарч сайжирч сонголт хийх боломжч нэмэгдлээ. 1998 онд анх Хас банкыг орж ирэхэд 5 сая төгрөгийн зээл аваад жижиг дунд бизнес эрхэлж үйл ажиллагаа явуулж ирсэн. Энэ үйл Хас банкнаас авсан зээлийн үйл ажиллагаа явагдсанаар одоо миний амьдралд мөн ард түмний баян хонгордгийн ард түмэнд үнхэнтэй хэрэгцээтэй холын юмыг ойртуулж одоо бараа туруугийн татж өгдөг өдөөнийхөө хөдөлмөрчтэй хамтарч ажилладаг хотынхаа бас энэ үйлдвэрүүлчлэг явуулж байгаа олсуудаа хамтын гэрээ хийж бас ажилладаг. Сүүлийн 5 жил компани байгуулад нэг буудлын үйл ажиллагаа, ажил жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа ингээд явуулж ажилладаг. Хас банк нь Монгол улсын бүх аймаг, хот суурин газруудад байрлах 74 салбар нэгж, тэдгээрт ажилладаг 1000 гаруй ажилчдаараа дамжуулан Монгол улсын иргэд аж ахуйн байгууллагуудад санхүүгийн иж бүрэн үйлчилгээг хүргэж байна. Тухайлбал санхүүгийн түрээсийн үйлчилгээ буюу лизингийн үйлчилгээг эхлэн нэвтрүүлж утаагүй зөөхийг гэр хорооллын иргэдэд түрээсээр олгож эхэлж байсан бол өнөөдрийн байдлаар автомашин, үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн лизинг харилцагчдын хизээний танил бүтээгдэхүүн болж чаджээ. Монголын банк санхүүгийн хөгжил хөгжлийн шинэ үе рүүгээ эрчимтэй явж байна. Өөрөөр хэлбэл технологиор суурилсан үйлчилгээнүүд болох төлбөрийн карт, интернет банк, гар утсан дээрх банкны үйлчилгээнүүд шинээр гарснаа үүнийг баталж байгаа юм. Франц улсын Парис хотод төвтэй Planet Rating байгууллага нь бичил санхүүгийн үйл ажиллагаа явуулдаг санхүүгийн байгууллагад төвшин тогтоох үнэлгийг 1999 оноос эхлэн хийж ирсэн бөгөөд
дэлхийн өнцөг булан бүрд бичил санхүүгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон байгууллагуудад үнэлгээ хийсэн байна. Энэ хүн нэр хүнд бүхий байгууллага нь Хас банкны үйл ажиллагааг шинжилж үнэлгээ тогтоох ажлыг анх 2004 онд хийсэн юм. Тэр үед A хасах үнэлгээ авч байсан бол 2006 оны 3 дугаар сард дахин үнэлгээ хийхэд Д зэргийн A дүнг авсан байна. Олон улсын ядуурт туслах зөвлөлдөх бүлгээс Хас банкнд хүртээсэн санхүүгийн ил тод байдлын шагналыг гард үзсэн юм а. Монгол улсаа дэлхийд дахинд таниулах, ирээдүйн хойч үедээ эх орноо хайрлан хамгаалах, үндэсний өв соёлоо дээдлэх, ахуй амьдралдаа хэрэглэх ёс суртахууныг төлөвшүүлэн хөгжүүлэх нь нэн чухал юм а гэдгийг зорилгоо болгосон Хас банкны хамт олон улс орны ирээдүй болсон бяцхан хүүхдүүдэд зориулан ирээдүйн саятан хүүхдийн хадгаламжийг шинээр нээж мөн авьяаслаг багчуудын үйл ажиллагааг байнга дэмжиж ирлээ. 10 years later, I think if we look back at that, Haas has achieved that goal. It's had an enormous impact, not only in the financial sector within Mongolia, it's distinguished itself as a global leader, but it's also had that positive multiplier effect for the overall private sector. Монгол залуучууд, Монголын банк, энэ ядуу буура оронд олон улсын жишгээр ажиллаж болдгийг Хас банкны түүх харууллаа. За дээр нь бид нартай ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг санхүүгийн банкны байгууллагууд бол өнөөдөр Монголд ирээд манай Хас банкны туршлагаас хуваалцаач гэж хүсэж байна. Хас банк өнөөдөр дэлхийн 100,000 бичил санхүүгийн байгууллагаас топ 50-д жагссан ийм үлгэр дуурайлалтай байгууллага болсон. Энэ нь бол энэ банкны Монголын нийгмийн өмнө гүйцэтгэсэн үүргийг бас харуулж байгаа гэж бодож байна. Байгуулагдсан цагаас Хас банк хосолсон зорилгыг дэвшүүлэн тавьсан. Энэ ашгийн төлөө байгуулга байхын зэрэгцээгээр нийгмийн төлөө үйл ажиллагаа явуулна гэдгээ ил тодор эрхэм зорилгоо болгож дэвшүүлсэн байгаа. Тэр үед ийм хосолсон зорилгыг Монголын аж ахуйн нэгжүүдээс тэр болгон дэвшүүлж тавьдаггүй байсан. Энэ хоёр зорилгыг зэрэгцүүлэн тавьснараа Хас банк Монголын нийгэмд анхдагч аж ахуй нэгж болсон гэж би боддог. Үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлдэг бидэнд бол зээлийн хэрэгцээ бол одоо гарцаагүй шаардлагатай байдаг. Тэгэхээр бид урд өмнөөс өөр банкудтай харьцаж байсан. Тэгээд одоо сүүлийн 3 жил Хас банктай харьцаж ингэж ажиллаж байна. Бид анхны зээлээ бол тоног төхөөрөмж бодлож авах зорилтоор лизингийн зээл авчихсан. За одоо бол бид тэр жижиг дунд бизнесийг санхүүжүүлэх зорилттой хөгжлийн зээл гэдэг англилын зээлэнд хамрагдаж одоо энэ үйлдвэрлэлийнхаа эргэлтийн хөрөнгийг одоо санхүүжүүлж ингэж явж байна. Тэгэхээр одоо энэ манай банкны байгууллагууд бол сүүлийн жилүүдэд тодорхой хэмжээнд одоо их үсвэр нэмэгдсэнээр одоо зээлч олох боломжтой мөн бидэнд одоо үйлдвэрлэлчлэгээр хэлдэг бидэнд бол тодорхой хэмжээнд банкудаа сонгож харьцах юм боломжтой болж ирж байгаа. Тэгэхээр одоо бид яагаад Хас банкыг сонгож авсан юм бэ гэх юм бол энэ Хас банкны залуучууд бол их шинэлэг эдлэг боловсрол сайтай шинэлэг менежментээр ажилладаг миний бодлоо шүү дээ. Ийм залуу сайхан залуучууд ажилладаг. За бидний хүсэлтийг тодорхой хэмжээнд хүлээж авч хөнгөн шуурхай үйлчилж өгдөг. Хүүгийн бодлого бол бас тодорхой хэмжээнд уян хатан одоо ийм байдаг учраас бид одоо Хас банкыг сонгож авсан. Well, the first thing is, and that is also the reason why we came here to Mongolia, that we wanted to show the other Asian MFIs that it is within their reach to transform from a microfinance institution, small loans, small people, to a microfinance bank that would continue with the small loans but take another place within the financial spectrum of the country. Hasbank Bank for us is quite special. We never realized when we came here, or I knew it, but most people did not realize that Hass Bank had only existed for 10 years. And they have made an impact, not only here in Mongolia, but also in the general microfinance field in Asia, that is tremendous.
And for our Asian members, and that are quite a number, from Tajikistan, from Azerbaijan, from Kazakhstan, etc. Мана банк нь өнгөрсөн 10 жилийн хугацаанд өөртөө итгэх итгэлийг олж авсан. Монгол хүний оюунлаг, хөдөлмөрч, дайчин зан чанарыг олон нийтэд харууллаа. Олон түмэнд, гадаадын ард иргэдэд бид туршлагаасаа хуваалцах, зааж өгөх, сургах тийм боломж байдгийг олж харсан. Өнөөдөр бид хил хязгааргүй банкируд урандор хөрс зэрэгэлдэх улсынхаа бичил санхүүгийн салбарт хөл тавин орж хөрөнгө оруулалтад хариуцуулах энэ сайхан боломж хүртлээ. Энэхүү киног үзэж суух зур бид эхнийхээ хөрөнгө оруулалтыг Төв Азийн нэгэн улсад хийх гэж байна.